Усыг хурлын дараг, усыг хурлын эрхэмшүүдэй, та бүхний энэ өдрийн ямар амгалан гэрч мэнчилээ. Монгол банк төрөөс мөнгөний бодлогын талаар 2025 онд баримтлах үндсэн жиглийн төслийг боловсруулан улсын их хурлд өргөн барьлаа. Цар тахлаас эхлэн геополитикийн хорсонол байдлаар дамжирсан хүндрэлийг Монгол улс амжилттай даван туулж, эдийн засаг, санхүүгийн зах зээл сүүлийн 2 жилийн хугацаанд бүрэн сэргээд байна. Цаашид эдийн засагт гарч буй энэхүү эерэг үр дүн бэхжүүлж, эдийн засгийн сэргэлтийг дунд хугацаанд тогтвортой хадгалахад чиглэсэн төсөв мөнгө санхүүгийн бодлогыг хэрэгжүүлэх нь чухал болж байна. Дотоод эдийн засгийн идэвхжил нэмэгдэж, эдийн засаг эхний хагас жилд 5.6% өслөө, цалин, тэтгэвэр зэрэг өрхийн орлогын өсөлтийг дагаад хувийн хэрэглээ тэлж, нийт эрэлтийг дэмжиж байна. Өнгөрсөн үед тохиолсон зуудын улмаас хөдөө аж ахуйн салбар эхний хагасд 26.7% агссан хэдий ч бусад салбарт өсөлтийн гэрч сайн байна. Уул уурхай, хөдөө аж ахуйгаас бусад салбарын үйлдвэрлэл эхний хагас жилд 10.3% өслөө. Монгол банкны төсөөллөөр эдийн засгийн өсөлт энэ онд 6% хадгалагдаж, ирэх онд төсвийг тэлэх бодлого, оюутлагын үйлдвэрлэл эрчимж зэрэг нөлөөллөөр эдийн засаг 7-8% өсөхөөр ийм төсөөлөл гарч байна. Инфляцийг бууруулж, эдийн засгийг докторжуулах зорилгоор авч хэрэгжүүлсэн мөнгөний бодлогын арга хэмжээ үр дүнгээ өгч, инфляци сүүлийн 5 сарын турш зорилтын орчим доктортой хадгалагдлаа. Дотоод эдийн засгийн идэвхжил нэмэгдэх, төсвийн төлөв сулрах, гадаад инфляци өсөх зэргээс шалтгаалan ирэх онд инфляци нэмэгдэх хэдий ч зорилтын дээд интервалд хадгалагдах ийм хүлээлттэй байна. Ирэх оны төлөвлөсөн бүтээн байгуулалтуудыг гадаад их үсрээр санхүүжүүлэх шаардлагатай. Дотоод их үсрээр санхүүжүүлэх нь эдийн засгийн гадаад дотоод тэнцвэр алдагдах төлбөрийн тэнцэл, төгрөгийн ханш, инфляцийн дарамт нэмэгдэх эрсдэлтэйг бас энэ дурдхыг хүсэж байна. Иймээс инфляцийн зорилтыг хангахад мөчлөг сөрсөн төсвийн бодлогыг хэрэгжүүлж, нийлүүлэлтийн доголдол үүсэхгүй байхад анхаарч ажиллах нь чухал гэж Монгол банк харж байгаа. Гадаад эрэлтийн таатай нөхцөл байдал үргэлжилж, экспортын орлого нэмэгдэж байна. Үүний үр дүнд гадаад валютын нөөц энэ оны 3-р сард түүхэндээ түвшин болох 5.2 тэрбум доллар төрж өссөнөөр Монгол банк Хятадын ардын банктай байгуулсан swap хэлцлийн үндсэн төлбөрөөс 50% төлж барагдууллаа. Төлбөрийн тэнцэл гадаад валютын нөөцийн эерэг өөрчлөлтүүдээс шалтгаалan манай улсын зээлчих зэрэглэл нэмэх бий болж сайжирсны зэрэгцээ төгрөгийн ханш сүүлийн 1 жил гаруй хугацаанд тогтвортой байна. Төлбөрийн тэнцлийн цаашдын төлөв нь эрдэс бүтээгдэхүүний үн, худалдааны түнш орнуудын нөхцөл байдал, ирэх оны төсвийн төлөвөөс ихээхэн хамаарахаар байна. Экспорт сайн байгаа хэдий ч манай улсын худалдааны гол түнш бүгд найрамд хятад ард улсын эдийн засгийн өсөлт сарж, үйл хөдлөл хөрөнгийн салбарын хүндрэл үргэлжлэхээр байна. Энэ нь манай экспортын зарим бүтээгдэхүүний үн буурахад нөлөөлөх хандлагатай байна. Эдийн засгийн идэвхжил сайн үед төсвийн зардал огцом тэлж, дэд бүтцийн томоохон бүтээн байгуулалтууд эхлэхээр байгаа нь импорт валютын төлбөртөө үйлчлэгээний зардлыг тэлж, валютын нэмэлт гарах урсгалыг бий болгож, төлбөрийн тэнцлийг муудах нөхцөлийг бүрдүүлж болсохгүй гэж бас Монгол банкны зүгээс харж байгаа. Иймд улсын санхүүгийн нөөц чадварыг сулруулахгүй байхад онцгойлон анхаарсан макро бодлогын оновчтой хослолыг хэрэгжүүлж, аливаа хөгжлийн төслүүдийг ирэмлэн боломжит гадаад их үсвэр тулгуурлан хэрэгжүүлэх шаардлагатай гэж Монгол банкны зүгээс бас үзэж байна. Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ төрөөс мөнгөний бодлогын талаар 2025 онд баримтлах үндсэн чиглэл нь нам доктортой инфляцийн орчин бүрдүүлэх, банкны салбарын гадаад хөрөнгө оруулалтыг татах, уур амьсгалын өөрчлөлттэй холбоотойгоор үүсэж болзошгүй сөрөг нөлөөг тодорхойлох, доктортой санхүүжилтийн дэд бүтцийг бэхжүүлэх, банк санхүүгийн салбарт ирж болзошгүй эрсдлээ сэргийлэх, төлбөрийн систем болон зээлийн мэдээллийн сангийн эрх зүйн орчныг сайжруулах зэрэг чиглэлэхэд онцгойлон анхаарч боловсрууллаа. Доктортой баг инфляцийн иргэдийн бодит орлогыг хамгаалж, эдийн засагт тодорхой бус байдлыг бууруулж, доктортой өсөлтийг хангах суур болтгоо. Монгол банк жилд инфляцийг 6 нэмэг хасах 2-1% интервал докторжуулж, дунд хугацаанда буюу 2027 оноос зорилтыг 5% болгож бууруулахад мөнгөний бодлогын үйл ажиллагааг чиглүүлэхээр туслалаа. Үүнийг амжилттай хэрэгжүүлэхэд засгийн газрын дэмжлэг, төсвийн сахилга бат ихээхэн чухал үүрэгтэй багтлано. Монгол банк сүүлийн 2 жил гадаадын банкны бие даасан салбар нэгжийг дотоодын санхүүгийн салбарт нэвтрэх боломжийг нээж, хууль өсөлтийн орчныг бүрдүүлэх чиглэлээр нэлээд идэвхтэй ажиллаж байна. Цаашид банкны салбарт хөрөнгө оруулалтын таатай орчин бүрдүүлж, хууль өсөлтийн орчин зохицуулалтыг боловсруулахад мөн анхаарч ажиллах болно.
өөрөө амьсгалын өөрчлөлтөнд эмзэг өртөмтгий түүний сөрөг нөлөөг бодтойгоор үрчвэ. Манай улсын хувьд өөрөө амьсгалын өөрчлөлтөөс үүдэлтэй сөрөг нөлөөг бууруулах дасан зохицох чадвархан нэмэгдүүлэх нь улам бүр чухал болж байна. Энэ хүрээнд өөрөө амьсгалын өөрчлөлтөд холбоотой наривчлсан тоо мэдээллийг цуглуулах банкны салбарын өөрөө амьсгалын өөрчлөлтийн эрсдлийн шинжилгээний аргачлалыг боловсруулах ажлыг эхлүүлээд байна. Ингэснээр өөрөө амьсгалын өөрчлөлт банк санхүүгийн салбарт үзүүлэх нөлөө болцоогүй эрсдлийг тодорхойлж эдийн засгийн санхүүгийн доктортой байдлыг хангахад дэмжлэг үзүүлж ажиллана. Төлбөрийн систем, зээлийн мэдээллийн үйлчлэгийг техник технологийн хурдтай хөгжилтэй нийцүүлэн сайжруулах мөнгөний захын дэд бүтцийг олон улсын жишгийн дагуу хөгжүүлэх шаардлага бий болж байна. Иймээс ирэх онд холбогдох үйлүүдэд нэмэлт өөрчлөлт оруулах, эрх зүйн зохицуулалтыг боловсруулах болох дотоодын мөнгөний захын хөгжлийг дэмжихэд анхаарч ажиллахаар зорьлоо. Цаашид эдийн засгт гарч буй эерэг үр дүнг бэхжүүлэхийн зэрэгцээ болжгүй эрсдлээс сэргийлж эдийн засаг санхүүгийн зах зээлийн дунд урт хугацааны доктортой байдлыг хангаж чиглэсэн бодлогыг үргэлжлүүлэн хэрэгжүүлнэ. Монгол банкны мөнгөний бодлого үйл ажиллагаа эдийн засгт гарч буй өөрчлөлтийг баттгах, инфляцийн дунд хугацаанд зорилттой түвшинд хүргэж докторжуулах замаар эдийн засгийн доктортой өсөлтийн сөрөг бий болоход чиглэнэ. Улсын хурлын дарга, улсын хурлын эрх хэмжүүдэ төрөөс мөнгөний бодлогын талаар 2025 онд баримтлах үндсэн чиглэлийг баталж өгөхийг та бүхнээс хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.